Okay. When I was preaching the sermon, Jesus the King, I thought of this story. Тэгэхээр Есүс бол хаан гэдэг үгийг та бүгдтэй дамжуулж авах тэр үедээ энэ нэгэн эмэгтэй гэрчлэлийг би сансан байгаа. Last year, we had a woman in our church who was diagnosed with cancer. Тэгэхээр өнгөрсөн жил манай чуулганы нэг эмэгтэйд хавдартай гэдэг онцтой болсон байгаа. She had had cancer before. This was her second time. Тэгэхээр тэр эмэгтэй өмнө нь хавдартай байсан учраас энэ хоёр дахь удаага дахин хавдарт илэрсэн байгаа. The doctors told her it was a very serious cancer. Эмч хэлэхдээ энэ удаагийнх болоос нь маш ноцтой хавдар байна гэж хэлсэн. It was cancer of the bone. Тэр энэ болохоор ясны хорт хавдар байна гэж хэлсэн. They did not give her very long to live. Тэгэд ер нь амьдрах урт хугацаа бол байхгүй гэж хэлсэн. They prepared her to endure a lot of pain. Тэгээд түүнийг маш их өвдөлт мэдрэх болно гэж сэтгэл зүг нь бэлдсэн байгаа юм чи. And of course we all went to prayer. Тэгээд мэдээж бид бүгдээрээ залбирсан. But because of the virus last year, our visitation of this woman and ministry to her was limited. Гэвч өнгөрсөн жилийн коронавирусын халдвараас болоод бид нар тэр эмэгтэй дээр дахин очиж үйлчлэл маань хязгаарлагдмал болсон байгаа. She couldn't come to church. Тэр эмэгтэй болохоор цуглаан руугаа ирж чаддгүй. The doctors were too afraid that she would get the virus and it would be deadly to her. Тэгэхээр хамаагүй явж байгаад бас вирус авчих юм бол бас амь насанд нь аюултай гэж эмчнэр үзчихсэн. So we had one woman in the church who kept herself in isolation and who would go and minister to this woman. Тийм учраас тэр эмэгтэй дээр очиж үйлчлүүлэхийн тулд бид нар цуглааныхаа нэг эмэгтэйг бүр тусгаарлалтанд байлгаж агаад үйлчлүүлсэн байгаа. Well, early last year the cancer got worse and it makes the bones brittle. And so she broke both legs. Тэгээд өнгөрсөн жилийн ихээр тэр хавдар нь нэлээд муудаа тэр эмэгтэй хоёр хөлнийх нь ясанд нөлөөлж эхэлсэн. So all she could do is lay in her bed. Тэгээд тэр эмэгтэй орондоо хөвтгөөс өөр юу ч хийж чадахгүй байсан. The doctors gave her a opportunity or the option of having surgery. Тэгэхээр эмчнэр болохоор түүнд мэс засал хийх нэг хувилбар байна гэж хэлсэн. They were going to insert metal rods in her bones. Тэгээд тэд нар хэлэхдээ ясан дотор нэм металл юм саваа ингээ шургуулж хийнэ гэж хэлсэн. Their hope was that she would be able to get out of bed and get to a wheelchair so that she could maneuver around. Тэгэхээр тийм хагалгаанд орсноор ядаж тэр эмэгтэй орноосоо босоод түрдэг суумгаа тэр тэрэгэнцэр дээр суух боломжтой болоо тэгээд гэр дотроо ядаж явдаг болох байхаа гэж эмчнэр нь бодож тайлбарлаж байсан. They gave her no hope of healing those broken bones. Харин тэр ясвал идэгрэх ямар ч найдваргүй гэж эмчнэр бодож байсан. The cancer was in the bone, so they thought there's no way these bones would ever heal. Тэгэхээр тэр хавдар яс руугаа орцсон учраас тэр яс хизээч идэгрэхгүй гэж эмчнэр бодож байсан. So she went through the surgery. Гэхдээ ямар ч байсан тэр эмэгтэй мэс засалд орсон байгаа. And she went to a hospital to stay for a number of weeks as she adjusted to helping move from bed to chair. Тэр эмэгтэй эмнэлэгт хэдэн 7 хоног байж тэндээ орноосоо тэрэгэнцэрлүүгээ шилжих дасгал хийж түүндээ дасахын тулд бас хэдэн 7 хоног болсон. Because of the COVID virus, we could not visit her. Тэгээ ковидос болоод бид нар цуглааны зүгээс тэр эмэгтэй рүү ерөөсөө зочиж очих боломжгүй байгаад байсан. But one Sunday afternoon, we went down as a church to the parking lot where she could see us out her window. Нэг ням гаргийн өглөө бид нар тэр эмэгтэй эмнэлгийн гадаа байдаг машины зогсоол дээр очисон байгаа. Тэр цонхоор тэр биднийг харж чадна гэж бодоод. And we called her on the phone. Тэгээ бид нар гадаа нь очиод уцаар залгасан. And we took turns praying for her. Тэгээ бид нар тойр зогсож байгаа түүний төлөө залбирсан байна. We sang worship songs. Хамтдаа магтан дуу дуулсан. We
we're experiencing what I described as that spiritual lameness. Тэгэхээр яг тэр үед бид нар тэр сүнслэг тэр доглон байдлыг мэдэрсэн баг. We could not go. Яг л бид нар явж чадахгүй байсан. We could not be with her. Тэгээ бид нар тэр эмэгтэйтэй цуг байгээд очигээд очиж чадахгүй байсан. So we allowed the Lord to use us by going to the parking lot and praying for her there. Яг болохоор бид нар ядаж тэр гадаа байгаа машины зогсоол дээр очиод түүний төлөө залбирая гэж шийдээд явсан баг. She did the physical therapy so that she could become a little bit mobile. Тэр эмэгтэй эмнэлэгт байхдаа физик эмчилгээ хийлгэжсэн учраас яг баг зэрэг хөдөлж чаддаг болсон байсан. But as they were doing therapy and taking x-rays of her bones, they discovered something miraculous. Харин тэр эмэгтэйд физик эмчилгээ хийгээд ясанд нь туяа эмчилгээ хийлгэж байхдаа эмчнэр нэгэн гайхамшигтай зүйл болж байгааг олж анзаарсан байна. These bones began to heal. Тэр яс нь эдгэрч эхэлжсэн байна. They weren't supposed to heal. Яг л тэд нар эдгэрнэ гэж юусоо бодоагүй. They were bones with cancer in them. Яг л тэр ясанд хорт хавдар шингэсэн учраас эдгэрэхгүй гэж бодож байсан. They were not supposed to heal. Эдгэх ёсгүй гэж бодож байсан. But God was doing a miracle. Харин бурхан гайхамшигаа үйлдсэн байна. And those bones healed completely. Тэгээд явцын дунд тэр яс нь цоо ирүүл болсон. So the doctor came to her with the x-rays and said, I can't explain this. Тэгээд нөгөө туяаны эмчилгээ хийжсэн эмчин тэр эмэгтэй дээр ирээд энэ болоод байгаа юмыг би тайлбарлаж чадахгүй байна гэж хэлсэн. All I can tell you is that your bones that were not supposed to heal are completely well. Харин би юуг мэдэж ийн вэхээр таны эдгэрэх ёсгүй байсан, эдгэрэх боломжгүй байсан яс чинь цоо ирүүл болчиход байгааг харин би мэдэж байна гэж хэлсэн. The doctor says, I want to send you to therapy so that you can walk again. Тэгээд юу гэсэн мэхлээр одоо нэгэнт яс чинь ирүүл болсон юм чинь та физик эмчилгээндээ хийгээд эргээд ирүүл хүн шиг алхдаг болно гэж хэлсэн. So they did that. Тэгээд тэд нар физик эмчилгээ хийсэн. After months of laying in the bed, they began to do therapy and she began to walk on her own. Тэгээд хэдэн сарын турш хэвтэрт байсан тэр эмэгтэй физик эмчилгээ хийлгэсний үр дүнд өөрөө ганцаараа алхаж чаддаг болсон. She thought that she would never walk again. Учир нь тэр эмэгтэй өөрийгөө дахиж хизээж алхаж чадахгүй дээ гэж бодож байсан. But God healed those bones and gave her the strength to walk. Харин бурхан тэднэрт түүний ясыг нь эдгээгээд дахин алхах хүчийг өгсөн байна. Because the bones healed, the cancer doctor says, well, I want to give you some more treatment. Тэгэд нөгөө яс нь эдгрээд эхэлсэн учраас хавдрын эмчний юу гэсэн мэхээр би танд нэмэлт эмчилгээ хийж өгье гэж хэлсэн. And so as they began to treat that cancer, it too began to fall from her body. Тэгээд хавдрыг нь эмчлэх дараагийн эмчилгээ хийж эхлэх үе түүний биед байсан хавдрын бүх шинж тэмдэг арилж эхэлсэн. Her bones were once filled with cancer. They are now free from cancer completely. Тэгээд түүний хавдарт баригдсан байсан яс нь явцын дунд хавдраасаа бүрэн чөлөөлөгдсөн. Now a second doctor came to her and said, we don't know how to tell you this. Тэгсэн чи дахиад хоёр дахь эмч нь хурж ирээд юу гэсэн мэхээр таны биед яагаад ийм зүйл болоод байгааг бид нар тайлбарлаж чадахгүй байна гэж хэлсэн. I thought this cancer was going to kill you. Энэ хавдраас болоод таныг нас орох байхаа гэж бодож байсан гэж хэлсэн. I thought you had just a few months to live. Танд ерөөсө хэдхэн сарын нас байгаа л гэж бид нар бодсон гэж хэлсэн. But you are free from cancer today. Харин та өнөөдөр хавдраасаа бүрэн чөлөөлөгдсөн байна гэж хэлсэн. I know it is a miracle of God. Энэ бол Бурхны гайхамшиг гэдгийг би мэдчих. But it happened during a time in which we could not physically minister to her. Гэтэ энэ гайхамшиг хизээ бий болсон бэхээр бид нар өөрсдийн биеэр тэр эмэгтэй дээр явж очиод туслах боломжгүй яг тэр нөхцөл байдал донд Бурхан энэ гайхамшигыг үйлдсэн байна. All we could do is pray. Бидний хийж чадсан ганц зүйл бол залбирах л байсан. We couldn't visit in her home. Бид нар түүний гэрлүүн зочиж очих боломжгүй байсан. We could not visit at the hospital. Бид нар эмнэлэг рүү нь яваад орж чадахгүй байсан. Only thing we as a church could do is pray for her.
Тэр чуулганаараа бидний хийж чадах ганцхан зүйл бол түүний төлөө залбирах л байсан. As a pastor, I felt helpless. Тэгэд пастор хүнийхээ хувьд би юу ч хийж чадахгүй байсан. I felt that struggle of spiritual lameness. I couldn't go and do what I thought the Lord wanted me to do. Тэр яг тэр сүнслэг доглон байдлыг би мэдэрчээс. Би Бурхны очоод хийгээсэ гэж хүсэж байгаа тэр зүйлийг хийж чадахгүй байгаа юм шиг яг тийм мэдрэмж надад төрж байсан. But the Lord came in that time of spiritual lameness and brought ability to touch her life. Харин яг л тэр сүнслэг доглон болсон тэр нөхцөл байдал донд Бурхан өөрөө тэр эмэгтэйд хурж гайхамшигтай эдгэрлийг бий болгосон. I truly believe that because of the prayers of the church, she was healed. Тэгэхээр чуулганы залбирлаар дамжуулаад тэр эмэгтэй эдгэрсэн юм а гэдэгт би бүрэн итгэлтэй. That God overcame our weakness. Учир нь Бурхан бидний сул дорой байдлыг даван дийлдэг юм. And he displayed his glory in her life. Тийхүү тэр эмэгтэйн амьдрал түүний эдгэрлээр дамжуулаад Бурхан өөрийнхөө сүр жавхлан яруу алдрыг харуулсан юм. May God use you to touch another's life today. Тэгвэл өнөөдөр ч гэсэн хэн нэгний амьдралд танаар дамжуулаад Бурхан хүрээсээ таныг хэрэглээсэ гэж би өрөөж байна. You may feel weak. Магадгүй та сул дорой байдлыг мэдэрчээж болно. You may feel and sense that spiritual blindness or spiritual lameness. Магадгүй та энэ цаг тэр сүнслэг сохор, сүнслэг тэр доглон байдлыг мэдэрчээж болно. But let God come and heal you spiritually. Гэхдээ Бурхан тань дээр ирээд таныг тэр сүнслэг эдгэрлийг танд өгөх болтугай гэж би энэ цагт өрөмөр. Let him work through you the miracle that he desires to work. Тийхүү танаар дамжуулан үйлдэхийг хүсэж байгаа тэр гайхамшгуудаа Бурхан үйлдэхт нь та түүнийг зөвшөөрөөсэй гэж би таныг хүсэж байна. God bless you as you serve the Lord. Учир нь таныг эзэнд үйлчлэх үед эзэн таныг өрөөдөг юм аа. Thank you for the opportunity to share the word of God with you. Бурхны энэ гайхамшигтай үгийг та бүхэнтэй хуваалцах боломжийг олгосон та бүхэнд маш их баярлалаа. I love you and I miss you and I pray that the Lord will open a door of opportunity for us. Тэгэхээр би та нарт маш их хайртай, та нарыг маш их санаж байна. Тэгээ Бурхан биднийг бас дахин яг нүүр нүрээрээ уулзах тэр боломж өгөө таалгыг нээж өгнө гэдэгт итгэж байна. Until that time, I'll pray for you and you can pray for me. Харин тэр цаг хүртэл би та бүхний төлөө залбирх болно. Бас та нар ч бас миний төлөө залбирч өгөөрэй. God bless you greatly. Бурхан та бүхний гайхамшигтайгаар өрөөх болтугай. Amen. Amen. Амен.